Тэр би айгаад байна. Үнэ үнэ тэгж. Тийм. Нэвтрүүлгийн ивээн тэтгэгч IC. Trap сонсдог хөөрхөн охидтой цусыг сордог нэг вампир ирдэг байхгүй Монголд. Тэгэл тэгсэн чинь өлсөж үхнэ шүү дээ. Чи яг өнгөрөнгүүт нь хэлчих юм. Одоо өнгөрсөн. Аа. Би царайлаг байгаас. Яа, одоо ийшээ л асуухаас. Юм асуух чи надаас өндөр юм биш та. Уучлаарай. Цагаана. Цагаана. За. Өнгөө мэддэггүй юм байна. Юу гэн тэ үнэхээр Facebook дээр синдэлж үзээгүй дээ. Сая амьдрал дээр синдэл. Чи trap сонсдоггүй. Сонсдоггүй бол чи царай муутай гэл. Би айгаад тэр. Айд юм байна. Аймар эвгүй. Би уг нь ингээл телевизээр харангуут аймар лаад юм байна гэж бодчихсон байхгүй. Аа аа. За энэ хоёроос асууч. Уучлаарай, ганц энгийн асуулт асууж болох уу? За асуулаа шүү дээ. Хоёр trap сонсдоггүй. Яагаад? Мэдэхгүй юу? Саль сонсож үзчихсэн. Тийм ч гоё санагдаагүй, бас муухай санагдаагүй. Ойлгооч ээ? Ойлгооч ээ? За баярлалаа, баяртай. Сонсдоггүй байж тээ. Чи бурсан байж тээ. Хөлийн урагч жарна гэж. Бас эвгүй цочроо гарч шүү яг л зандах гэж байгаа. Лаа лаа гэсэн. Амар би уг нь жоохон сайхан айгаад байгаа юм бол би уг нь аймар бодрум. Одоо ингээд тойроо яваад байгаа хөх те. Монгол хүний ичимхий зан гэдэг чинь өөрөө тийм аймар өөрөө гайхамшигтай философи байгаа. Ойл тэр хичээс чи асууч. Үгүй үгүй. Өөр та ямар аймар сонсголтой. Ямар аймар. Замын зараас шууд. Үгүй. Юм асууя. Ганцхан асуулт, ганцхан асуулт. Trap сонсдоггүй. Үгүй, зүгээр л. Сонсохгүй байгаас хөөрхөн охин бүр. Юм асууя. Ганцхан юм. Чи trap сонсдоггүй. Би сонсдог л доо. Ганц юм асууя. Ганцхан. Аймар энгийн. Яг л нэг дээр нэг нэмэхтэй адилхан заяа. Хоёр trap Сонсдог. Үгүй юу. Битгий дээр ганцхан юм асууя. Битгий дээр. Одоо та хоёр орсон. Өөр арга байхгүй. Өнгөрсөн. Гутлаа арч. За. Trap сонсдоггүй. Үгүй. Муухай те. Аймар муухай хорлон юм шүү. Яагаад баярлаад байгаа сонсдоггүй гэхээр энэ манай юун дээр. Оргод гэж хавцаас асуух уу яах вэ? Би шууд хариултыг чи хэлэх үү? Тийм заяо. Чи trap сонсдоггүй. Тийм. За баярлалаа гэж. Хөөрхөн залуус trap сонсдог. Хоёр ганцхан юм асууя тохоо. Аймар энгийн. Чанга хариулна шүү заяо. Би хөөр trap сонсдоггүй. Сонсдог. За баярлалаа. За баяртай. Боломжтой орой. Би зоригтой. Ганцхан юм асууж идэх уучлаарай. Ганцхан юм асууж идэх үү? Why? Tell me why? Why? Вэж барьсаа чамайг ганцхан асуулт. Гоё гоё бичлэг гарна заяа. Гоё чи гоё гарна. Би ч гоё гарна. Би гэхдээ илүү гоё гарна. Trap сонсдоггүй. А? Trap сонсдоггүй. Үгүй. Одоо тогс. За баярлалаа баяртай. Ер trap сонсдог хүн байна уу? Хүү! Та нар trap сонсдоггүй. Сонсдоггүй гэж. Аа? За баяртай. Яа, бүр офтороо сонсдоггүй гэж тэ. Юм асууя тхөө. Trap сонсдоггүй. Үгүй. Үгүй. Баяр хүрэх. Та ингээд 100 сая төгрөгийн Аа! За баяртай. Ганцхан юм асуу болох уу? Ганцхан юм асууч тхөө. Та бүгднгөөс ч. Үгүй үгүй. Өө би нэг нэгж байна уу л гэж асуух гэсэн шүү дээ. Ганц юм асууя. За танилцъя. Ирээдүй. За ганцхан асуулт. Trap сонсдоггүй. Үгүй. Америкийн Нэгдсэн Улсын Майами мужид Ирма болсон гэдгийг та бүхэн сайн мэдж байгаа. Монгол улсад орк салхиар болж байгаа. Аа! Би айгаад байна. Яг үнэндээ айж байна. За мань уу юм асууж болох уу? Оюутан биш байх тусмаа сайн. Ганцхан асуулт. Ингээ. Та хоёр trap сонсдоггүй. Сонсдоггүй. За баярлалаа. Баярлалаа. Оюутан гэдэг тусдаа ангилал юм байна. За энэ Мойсаас явж байна. Худлаа. Худлаа. Нэр Мойсаас явж байна. Сургалтын албанд судалгаа хийж байгаа байхгүй юу? Худлаа. Үнэ үнэ тэгж. За ингээ за зудлаа Мойсын сургалтын албаас яваагүй заяа. За ингээ. Яа. Чи trap сонсдогоо? Үгүй, би юу ч мэдэхгүй. Чамайг ингэж нөгөө нэргүй. За, ганц сүлцээ байж тавьч. Чи trap сонсдогоо? Үгүй. Чи trap сонсдогоо? Үгүй. Аа, завгүй байгаа юм уу? Амар ганцхан асуулт асуучих. Муйсын сургалтын албанаас явж байгаа бодлоо. Trap сонсдогоо? Үгүй. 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 Харин хөөрхөн охидуудаас л асуугаад байна л та. Гинжин л бол хөөрхөн охидууд л trap сонсдог гэж хэлсэн шүү дээ, тий. Ер нь хөөрхөн охин гэж юм бэ? Аа, тэгж гэл. Ер нь хөлийн хуруу гоё охин юм уу? Аа, тэгж.